Эртний түүх уламжилтээр суурилсан эрүүл чадварлаг мэргэжлнүүдийг бэлтгэдэг их сургууль. Өөрчлөлт шинэчлэлийн хүчээр шинэ ирээдүг нээж буй их сургууль. Шинэ Кемеди торгоны замаар дэлхий рүү тэмүүлэн үргэлжлэх их сургууль. Өргөн дэлхийд хөл тавих хүч хэрэг сорилт. Мөрөөд өөрийгөө сор. Dream high with you. Тэгүү хааны их сургууль. Тэгүү хааны их сургууль нь 1959 онд уламжлалт Ангаа ухааны шинжлэх ухаанч болох зорилгоор бүгд найрамдах Солонгос улсын анхны уламжлалт Ангаа ухааны эмнэлгийг нээхийн хамт байгуулагдсан юм. Тус сургуулийн 60 гаруй жилийн түүх нь дасгалт хөл сорилт, хүнд үеийг даван туулахын төлөөх тууштай бодлого, чармаалт, хөгжил дэвшилтийн амжилтаар дүүрэн байлаа. Доктортой боловсролын философийг баримтлан нийгмийн өөрчлөлтөд өөрчлөн бэлтгэж ирсэн их сургууль. Бүтээлч эрдэм шинжилгээ, онцлог чиглэл бүхий хичээлийн судалгаагаар уламжлалт ангаах ухааныг шинжлэх ухаанч болгон хөгжүүлж буй их сургууль. Дэлхийд түгээн дэлгэрүүлэхэд манлайлж буй их сургууль. Орон нутгийн хөгжлийн болон улсын хөгжилд бодтой хувь нэмрээ оруулж буй их сургууль. Энэ бол Тэгүү хааны их сургууль юм. Тэгүү хааны их сургууль нь доктортой инновацлог боловсролын хөтөлбөрөөр дамжуулан дээд боловсролын чанарыг эрс сайжруулж ирсэн билээ. Жижиг дунд үйлдвэрлэлийн технологийн шинжлэлийн их наадам их сургууль аж үйлдвэр судалгааны салбарын ерөнхийлөгчийн нэрэмжит шагналыг 2 удаа, косметик медикал салбарын үндэсний үйлчилгээний шилдэг байгууллагын шагналыг 6 удаа хүртсэн бөгөөд 2024 онд Колокол их сургууль 30 хөтөлбөрт сонгогдсон нь Тэгүү хааны их сургуулийн инновац боловсрол зориулсан уугүй чармаалтын тод илэрхийлэл юм. Тэгүү хааны их сургууль нь аж үйлдвэр их сургууль, судалгааны 3 шатлал түншлэлийн тэргүүлэх их сургуулийн хөтөлбөр, их сургуулийн шинжлэлийн дэмжлэгийн хөтөлбөр, олон улсын хамтын ажиллагааг манлайлагч их сургуулийн хөтөлбөр, их сургуулийн дэргэдэх хамтарсан инновацийн зохицолборын бүтээн байгуулалт зэрэг бүгд найрамдах Солонгос улсын боловсролын яамны 14 төрлийн санхүүжилтийн хөтөлбөрт шалгарсан бөгөөд орон нутгийн хамтын хөгжилд бодтой хувь нэмэр оруулж буй аж үйлдвэр, их сургууль, судалгааны түншлэлийн төв их сургууль хэмээн үнэлэгдэж байна. Мөн 2024 онд Колокол 30 их сургуулийн нэгээр шалгарснаар Тэгүү хааны их сургууль нь бүгд найрамдах Солонгос улсыг төлөөлөх тэргүүлэх инновацийн их сургуулиар албан ёсоор хүлээн зөвшөөрөгдсөн юм. Дэлхий рүү тэмүүлэн илүү агуу мөрөөдлөө биелүүлж үү Тэгүү хааны их сургууль нь уламжлалт ангаах ухаан, цөвлөхөн ангаах ухаан, сэргээн засах эмчилгээний клиник болон сургалтыг хослуулсан шинэлэг кампусыг хөгжүүлэн ажиллуулж байна. Ирээдүйн уламжлалт ангаах ухааны салбарт гол үүрэг гүйцэтгэдэг Усан кампус. 5 дахь бөгөөд үзэсгэлэнт сургалтын өчнөөр алдартай Самсун кампус. Тэгүү хааны их сургууль нь нийт 3 кампусыг ажиллуулж, оюутнуудын мөрөөдөл, ур чадварыг хөгжүүлэхэд чиглэсэн боловсролыг олгодог. Инновацийн кампусын хүрээнд уламжлалт ангаах ухаан болон сэргээн засах эмчилгээнд онцгойлон чиглэсэн Тэгүү хааны их сургуулийн харьяа уламжлалт ангаах ухааны эмнэлэг нь уламжлалт ангаах ухааны эрэлт хэрэгцээнд нийцүүлэн орчин үеийн дэвшилтэд эрүүл мэндийн зохицолборт байршлаа шилжүүлж улмаар уламжлалт ангаах ухааны хөгжлийг дэмжих төрөл бүрийн төвүүдийг амжилттай байршуулан дараагийн шатны өсвөнгүй хөгжилд хүрэх зорилт тавин ажиллаж байна. Чин Азийн хараатайгаар хөгжлийн шин түүхийг бичиж буй Усан кампус нь уламжлалт ангаах ухаанд суурилсан түүхийн эд, үйлчлэлтэй хүнсний бүтээгдэхүүн, гоо сайхны бүтээгдэхүүн, эрүүл мэндийн салбар гэх мэт КМД салбартай холбоотой компани хөгжлийг дэмжихээс гадна орон нутгийн залууст ажлын байр бий болгож буй бизнес инновацийн парк болон шинжлэгдэж байна. Тэгүү хааны их сургуулийн гол төлөв болох Samsung кампус нь хамгийн сүүлийн үеийн мэдээллийн технологи суурилсан ухаалаг дижитал сургалтын орчныг бүрэн бүрдүүлсэн кампус юм. Өрсөлдөөн өөрчлөлттэй энэ эрен үед шинэ үн цэнийг бий болгож цаг үеийн шаардлагад нийцсэн чадварлаг мэргэжлүүдийг бэлтгэхийн төлөө хүч чармаалт гаргаж буй их сургууль. Энэ бол Тэгүү хааны их сургууль юм. Профессорууд болон оюутнуудын сэтгэл ханамжийг хангасан өндөр түвшний захим сургалтын орчныг бүрдүүлж сайн үр дүн гаргаж байгаа бөгөөд оюутнуудын 90-ээс дээш хувь нь дотоод болон гадаад итгэлийн боломжийг хүртэж судалгаандаа төлөрөх нөхцлөөр хангагдж байна. Гадаад оюутнуудын 5 дахь их сургуулийн амьдралыг хариуцаж, дэлхийн нэр хүндтэй их сургуулиудаа хамтын ажиллагааны гэрээ байгуулж, хамтарсан зэрэг олгох хөтөлбөр, солилцооны хөтөлбөр зэргийг хэрэгжүүлэн оюутнуудын дэлхийд өрсөлдөх чадварыг нэмэгдүүлж байна. Тэгү хааны их сургууль нь оюутны эрүүл мэндийг дэмжих төв, Кирин спортын талбай, Кирин биеийн тамирын заал зэрэг оюутны нийгмийн хандамжийг сайжруулахад ихээхэн хөрөнгө оруулалтыг хийж, хоёр том хэмжээтэй дотуур байр болон төрөл бүрийн үйлчилгээний байгууламжтайгаар ая тухтай орчныг бүрдүүлсэн. Оюутан мөрөөдсөөр байх үед Тэгү хааны их сургуулийн шинэчлэл хизээж зогсохгүй. Гэрэлт ирээдүйн зүг тэмүүлэх таны алхам бүрийн хажууд дэлхийн оргил төрхийг зорьсон Тэгү хааны их сургууль хамт байх болно. Тус сургуулийн аж үйлдвэр их сургууль хамтын ажиллагааны төв нь шинэлэг санааг бизнес болгох зорилгоор бүс нутгийн эдийн засгийг идэвхжүүлэх хөдөлгүүр болгохыг санал болгож байна. Бүгд найрамдах Солонгос улсын их дээд сургуулиудаас анхлан сургуулийн дэргэд уламжлалт анагаах ухааны гоо сайхны бүтээгдэхүүний үйлдвэрийг байгуулж үйл ажиллагаагаа явуулснаар дэлхий дахинд Солонгосын уламжлалт гоо сайхны бүтээгдэхүүний чанар давуу талыг амжилттай таниулж ирсэн. Эдгээр амжилтанд үндэслэн чанар, үйлдвэрлэл, боловсрол, судалгаа, хамтын ажиллагааг үргэлжлүүлж Кенсамбуг мужи дахь KBT салбарыг тэргүүлж бүс нутгийн гоо сайхны компаниудын олон улсын зах зээлд нэвтрэхэд зориулсан маркетингийн дэмжлэг зэргийг идэвхтэй хэрэгжүүлж байна. Мөн Усан кампусын урд хэсэгт Тэгүгийн R&D тусгай бүс Кюнгсан гоо сайхны бүтээгдэхүүн онцгой бүсийг байгуулснаар косметикал чиглэлээр тэргүүлэх их сургуулийн байр сууриа улам баттгаж байна. Тэгү хааны их сургууль нь Колокол 30 төсөлд оролцсноор химид торгоны замыг шинээр нээж бүс нутгийн хүн амын бууралт зэрэг сорилтыг даван туулахад хувь нэмрээ оруулахыг зорж буй бүс нутгийн хамт дэлхийд мал айлах Тэгү хааны их сургууль уламжлалт анагаах ухаан болон эрүүл мэндийн салбарт дэлхийд тэргүүлэгч байх зорилготой Тэгү хааны их сургууль. Шинэ 100 жилийн зүг чиглэсэн мөрөөдөл ба сорилт. Колокол их сургуулийн хувьд илүү өндөр түвшний өсөлтөд бэлтгэж буй Тэгү хааны их сургууль. Дэлхийд нэр хүндтэй их сургуулиудын нэгэн хувьд илүү өргөн дэлхий рүү чиглэсэн зоригтой тэмүүллийг хамтдаа хүчтэй сорилтод оролцсноо. Гэрийн хай видео. Тэгү хааны их сургууль.